манай электромон трейдинг компани бол 1999 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Монгол улсын нийт одоо аймаг хот төв суурин газрууд одоо бол электрон кассын машин, програм хангамж, лен цаасны үйлдвэрлэл, за бүх төрлийн баркод, зураасан кодын одоо уншигч хэвлэгчийг бол одоо нийлүүлдэг, засваржуулалтын хариуцлагын компани. Одоо нийтдээ 14 жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За манай компани бол нийтдээ өнөөдрийн хүртэл хугацаанд бол нэг 40 гаруй мянган аж ахуй нэгж байгууллагуудтай харилцдаг. За Монгол Улсын засгийн газрын байгууллагуудтай ч гэсэн олон жил хамтран ажиллаж байгаа. Татварын ерөнхий газар, стандарт төлөвлөсөн газар гээд бусад одоо байгууллагуудтай бол хамтарч ажиллаж ирсэн. Түүний одоо 2003 оноос хойш бол одоо GS1 буюу зураасан кодын үндсийн нийгэмлэгтэй бол анханаас нь бид хамтарч ажиллаж ирсэн. Бидний хоорондын хамтын ажиллагаа бол нэлээд олон жил үргэлжилж байгаа. Зураасан кодыг Монгол улсын нийт нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад ашиглахад бол бидний хамтын ажиллагаа бол үндсэндээ чиглэгдэж байгаа. За тэгээ 2004 онд үед одоо хамгийн анхныхаа сургалтыг хийж олон улсын стандартыг одоо өөр улс оронд хэрэгжүүлэх чиглэлээр одоо сургалт хийж явах үед одоо манай электрон компани одоо хамт олон манай сургалтанд оролцож одоо энэ үеэс эхэлж бол бид нартай хамтарч ажиллаж байгаа. За зураасан кодыг аливаа аж ахуй нэгж байгууллага ер нь өөрсдөө ямар ч төрлийн бараа үйлчлэгэнд хэрэгжилж болно. За тэгээ энэ маань өөрөө мэдээллийн технологид суурилсан үйлчлэгээ учраас албан ёсны стандарт зураасан код авахаас гадна өөрсдөө одоо хэрэгцээ шаардлагад нийцсэн одоо програм хангамж, уншигч, хэвлэгч, тоног төхөөрөмжийн асуудал бол маш чухал байдаг. Тэгэхээр олон улсын стандартаар бол одоо манай нийгэмлэг өөрсдөө олон улсын албан ёсны одоо зураасан код олгодог. Түүний одоо дэмжиж ажиллах одоо гол нөхцөлийг нь бүрдүүлдэг одоо нөгөө програм хангамж, техник тоног төхөөрөмжүүдийг нь бол одоо шийдэл нийлүүлэгч буюу одоо solution provider гэдэг ийм компаниуд бол хангаж явдаг юм олон улсын жишгтэй. За энэ жишгээр бол электромон компанийн хувьд бол одоо манай нийгэмлэгийн одоо шийдэл нийлүүлэгч гол байгууллагаар бол хамтран ажиллаж байгаа. За манай компани 2000 онд одоо засгийн газрын 14 дугаар тогтоолыг хэрэгжүүлэгчээр шалгараад тэгээд тэрийг одоо хүртэл үргэлжлүүлээд 13-4 жил энэ ажлаа хийгээд явж байна. За бид нар бодохоор товд хөрөмжийн сонголтыг бол Солонгос, бүгд найрамд Солонгос улс, Тайван, тэгээд Өмнөд Хятад, Оросын холбооны улс, Япон зэрэг орнуудаар явж товд хөрөмжийн судалгаанууд хийгээд тухайн орнуудаас товд хөрөмжүүдийг Монгол улстай нийлүүлж байгаа. Үйлдвэртэй гэрээтэйгээр байнгын хамтын ажиллагаатай ажилладаг. За одоогийн байдлаар бол Монгол улс нэвтрүүлж байгаа SAM 4S Samsung-ийн компани байна, Bixlon гэдэг Samsung-ийн охин компани байна, Тайваны Cyberlab гэдэг уншигч нийлүүлдэг компаниуд байна. Энэ компаниудын тоног төхөөрөмжүүдийг монголчууд бол хэдийнэ танилцуулсан. За манай компани улсын хэмжээгээр энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Одоогоор нэг 2-3 мянган орчим хэрэглэгчтэй, байнгын ажиллагаатай хэрэглэгчтэй ингээд ажиллаад байж байна. За зураасан кодыг одоо хэрэг ач холбогдолтой түүнд яаж хэрэгэлдэг энэ талаар бол одоо ярихаас өмнө бол ерөөсөө зураасан кодыг бол энэ Монгол улсын нийт одоо нутаг дэвсгэрт ашиглахад бол засгийн газрын байгууллагын дэмжлэг тусалцаа бол туйлын чухал хэрэгтэй байгаа. Энэ талаар бол одоо засгийн газрын байгууллагууд маань анхаарах бах. Ялангуяа Монгол улсын одоо ерөнхий сайд болоод бусад одоо салбарын хаандууд бол энэ зураасан кодын талаар ач холбогдолтой ажиллах гэдэгт найдаж байгаа. Одоо яг өнөөдрийн байдлаар бол зураасан кодыг Монголд ашиглах талаар бол яг эрх зүйн талаасаа ч гэсэн, за практик талаасаа ч гэсэн яг засгийн газрын тийм байгууллагууд нь хийж байгаа ажил бол тийм сайн биш байгаа. Мэдээж хэрэг одоо улсын бүртгэлийн ерөнхий газар руу тэгээд сонгуулийн ерөнхий хороо өнтер гэдэг байгууллагууд бол төр өөрөөсөн чиглэлдээ зураасан код ашиглаж байгаа ч гэсэн цаашдаа бол зураасан кодыг маш олон одоо төрөл, маш олон одоо үйл ажиллагаанд бол ашиглах юм болцоотой юм өргөн үр дүнтэй юм зүйл байгаа. Ялангуяа одоо энэ бүртгэлийн системүүд тэгээд жижигхэн аж ахуй нэгж байгууллагаас төрийн томоохон байгууллага хүртэл бүхэл газарт бол энэ зураасан кодыг бол ашиглах юм шаардлага хэрэглээ зах зээл нь байж байгаа. Олон улсын төвшөнд бол одоо зураасан код RFID технологиг бол маш өргөн хэмжээд ажиллаад эхэлсэн. Тэгэхээр энэ бүхнийг бол одоо Монгол улсад хэрэгжүүлэхийн тулд олон салбарын хамтын ажиллагаа болж чухал байгаа гэдгийг хэлмээр байна.
Тэгээд зураасан кодыг хэрэгжилж байгаа байгууллагууд маань болохоор яг хөхөр зураасан кодыг зөвхөн нэг удаа аваад одоо болчих юм шиг зарим хүмүүс ойлгоод байдаг. Тэгтэл цаашдаа энийг маань боловсруулж яадаг дотоодынхаа өөрсдийнхөө үйл ажиллагаанд яаж нэвтрүүлэх вэ? Одоо яаж энийг өөртөө ашигтайгаар хэрэглэх вэ гэдэг асуултууд зөндөө байдаг. Зарим хүмүүс одоо бүртгэл тооцооллын систем олон зураасан кодтай болоод ирэхдээ зэрэг бүртгэл тооцооллуудаа яаж автоматжуулах вэ? Тэр болгоны бүгдийг яаж систем рүүгээ хялбархан шивж оруулах вэ? Нэлээд олон мэдээлэл шивж оруулах эхэндээ нэлээд хэцүү боловч сүүлдээ одоо нөгөө хөдөлмөр нэлээд хөнгөвчлөлтөг ийм асуудлууд байна. Мөн дээрээс нь зураасан кодыг нь олноор нь хэвлүүлэх тохиолдолд магадгүй олон жижиг бүтээгдэхүүнийг гаргах ч юм уу ийм тохиолдолд бол одоо жижиг оврын зураасан код хэвлэгч зайлшгүй хэрэгтэй байдаг. Хэвлэх үйлдвэр бол энэ цөөн доогоор хэвлэх юм дээр бас зохимжгүй ийм тохиолдол байдаг. Одоо жишээлх юм бол шашиг хэвлэх бол зөвхөн үйлдвэр байж гэн. Нэг ундааны үйлдвэр гэхэд зөвхөн тэр ундаа гаргадаг байх юм бол шашгын дээр хэвлэх үйлдвэрээр хэвлүүлээд явж болдог бол жижиг аж ахуйн нэгжлэгч нар одоо ч нарийн баавн дээр талхан дээр хийхэд бол бас хүндрэлтэй байдаг. Олноор нь хэвлүүлэх боломжгүй юм тохиолдол байна. Мөн дээрээс нь жижиглэн худалдааны жигнэх савлах юм төхөөрөмжүүд дээр одоо манай дээр оруулж ирсэн. Зураасан код хэвлэлдэг жим байдаг. За энэ жим нь болохоор зураасан кодынхаа мэдээлэл дотроо араас нь залгуулад одоо жингийнх нь мэдээллийг оруулж ирээд автоматжуулах байдлаар явсан байх жишээний. Ийм байдлаар бас бид нэр зураасан кодыг хэрэглэгч нарт ойртуулад нэвтрүүлэх юм ажлыг хийгээ явж байна. За энэ утгаараа бол эднийх одоо улсын стандартын дагуу зураасан код авна. Тэрийг нь өөрсдийнх нь хэрэгцээ шаардлага хэрэглэгчдийн одоо хүсэлт зорилгот нь нийцүүлж програм хангамжийг зохиож өгөх, техник тоног төхөөрөмжөнд холбож нийлүүлж хангах. Тэгээд энэ чиглэлийнхаа энийг цаашид одоо яаж хэрэглэж ашиглах уу гэдэг чиглэлээр зөвлөгөө сургалтад өгөн гэж хамтарч ажилладаг байгаа. Тэгэхээр мэдээллийн технологи суурьсан үйлчлэгээ гэдэг утгаараа бас хүмүүс энэ талын ойлголт муу яаж хэрэглэхээ мэдэхгүй. За тэгээд үр дүнгийн яаж одоо илүү их хүртэл ямар байх вэ гэдэг чиглэлээр бас хүмүүсийн ойлголт бас харилцан адилгүй байдаг. Тэгэхээр энэ чиглэлийн одоо ойлголтуудыг эмхлэх, цэгцлэх, за хүмүүст одоо зураасан кодын системийг хэрэглэснээр за ямар програм хангамж хэрэглүүл илүү үр дүнтэй байх уу гэдэг чиглэлээр бас олон улсын стандартын дагуу за өөрийн одоо улс орныхоо хэрэгцээ нөхцөл шаардлагад одоо нийцүүлэх энэ системийг одоо илүү одоо үр дүнтэй хэрэгжүүлэх чиглэлээр бол бид нар байнга хамтарч ажиллаж ирсэн. За одоо энэ солонгосын SAM4S SRP 7000 гэдэг загвар байна. За энэ загварыг болохоор одоо ресторанд хэрэгжилж байна, жижиглэн худалдаанд хэрэгжилж байна. Системийг нь ямар систем суулгаад хэрэглэх үү гэдгээс хамаарат одоо энэ бидний өмнө бол одоо энэ ресторан систем харагдаж байна. За ресторан дээр болохоор зэрэг бидний сайн мэддэг ресторанныхын маань меню ингээд зургийн хэлбэрээр оруулаад өгчихсөн, бүлэглээд харуулж явах жишээний. Дээрээс нь энэ хүмүүс маань өөрөө хоолоо авч явахаар дээрээс нь ширээн дээр идэхээр ширээнийхэн тооцоог нь гаргадаг ийм систем нэвтрүүлэл хийгээд явж байна. Энэ 7000 систем дээр. За энийг болохоор бидний одоо сайн мэдэх нь BRICS Pub гэдгээс ахуулаад Silkron, Saproны салбарууд гэдэг ер нь Улаанбаатарт байгаа томоохон хэмжээний ресторанууд ихэнх нь ийм систем дээр ажиллаж байгаа. За тэгээд өөр дөр хэвлэгчтэй, уншигчтайгаар ингээд цогц байдлаар хийгдсэн байгаа. Өөр дөр хэвлэгчтэй. Энэ дээр зураасан код унших 3D уншигч гэж ярьдаг. За 3D уншигч бол нөгөө зураасан кодыг аль өнцгөөс уншуулахаас хамаарат дээшээ доошо толгой нь хашаа харсан байна хамаагүй уншдаг юм төхөөрөмж байгаа. За энэ миний гар дээр байж байгаа энэ хэвлэгч бол SAM4S гэдэг компани солонгосын Samsung-д үйлдвэрлэсэн. Одоо энэ бүтээгдэхүүний бас нэг үргэлжлэн гэдэг ярих юм те. Нэг тийм хэвлэх төхөөрөмж байж байна. За энэ хэвлэгч төхөөрөмж бол өөр дөр LCD дэлгэцтэй. Дээрэс нь бидний нөгөө нэг авдаг хэвлэгчнээс энэ юугаараа давуу талтай юм гэхээр давуу тал нь
цаасыг болохоор хоёр янзын цаасаар одоо энэ нарийнхан цаас орцсон байдалтай байж байна. Цаасыг хоёр янзын хүмүүс нөгөө өргөн цаастай, нарийн цаастай гэж ярьдаг. Өргөн цаас, нарийн цаас хоёр нь аль нь байх вэ гэдэг үнийн хувьд ч гэсэн янз байдаг. Зарим цаас нь таарахгүй тохиолдол байдаг. Энэ болохоор хоёр өргөн нарийн цаасан дээр хоёулын дээр нь хэвлэж болдог гэж даваа талтай. Дээрэс нь ингээ цаасаа өөрөө өргөн нарийн цаасаа сонгож болдог. Дээрэс нь бидний нөгөө жижиглийн худалдаан дээр хэрэгжилж байгаа газруудыг харахад бол ихэнх нь толооныхын нарийнхан байдлаас болоод одоо зарим хэрэгслээр очиж тасалбарынх нь артлынх нь одоо энэ бүтээгдэхүүний артлынхны үгнүүд нь багтаагүй ч юм уу ийм тохиолдолд гардаг л да. Жишээлх юм бол энэ дээр бол тэрийгээ өөрөө ингээд автоматаараа тохируулж өгдөг. За дараагийн төхөөрөмж болохоор бас энэ бигслэнгийн ярьдаг бидний одоо нөгөө жижиглийн худалдаан дээр хэрэгэлдэг хэвлэгч байж байна. Энэ хэвлэгч нь болохоор яг хөөхөр одоо нэг хортой хэвлэгч гэж ярьдаг шүү дээ. Бид нар 2% хэвлэнэ, хортой хоргоо 2% хэвлэнэ гэдэг. Дээр үед бол нөгөө Epson брендийн хэвлэгчнэр байж исэн. Тэрнтэй адилхан одоо матрицын технологиор хэвлэдэг ийм хэвлэгч байж байна. За энэ уншигч бол одоо 2D уншигч байж байна. Зураасан код одоо бид QR тэгээд data matrix кодуудыг уншина. Мөн ялгаахгүй 1D гэсэн уншин, хоёуланг нь уншдаг юм уншигч байж байна. 1D, 2D уншигч. За энэ болохоор зөв USB холболттой мөн wireless-тайгаар бас оруулж цэцгэлгээр авч болно. Ийм төхөөрөмж байж байна. За энийг болохоор зэрэг улсад одоо бидний сайн мэдэх иргэний бүртгэлийн мэдээллээс ахуулаад 2D кодыг бас зөндөө олон газар хэрэгжилж байгаа. За энд байж байна уншигч. Уншигч бас энэ уншигч байна. За энэ уншигч бол яг одоо Монголын нөхцөл нэлээд тохирсон дэлгүүрүүдээр байдаг номингийн салбарууд тэгээд ер нь их газрууд одоо тоолгонд хэрэгэлдэг. Энэ болохоор зэрэг одоо нэг зөөрийн тийм ээ. Зөөрийн уншигч байж байгаа. За батарей болохоор зэрэг бидний ярьдаг нэг хуруу батарей орчдөг. Тийм болохоор одоо нэг батарей нуурчлаа, суучлаа гэхгүй батарей дуусвал дэлгүүрээс гүйж гараад хуруу батарейгаа аваад уншуулаа явах юм уншигч байж байгаа. За энэний дараагийнх нь хувилбар нь болохтой зэрэг өөр дээр үйлдэл системтэй ийм уншигч бол авчиж байгаа. За энэ уншигч маань болохоор зэрэг Casio-гийн брендийн уншигч байж байна. За энэ уншигч бол өөр дээр үйлдэл системтэй одоо Windows-тэй гэж ярьж болно. Тийм болохоор нөгөө хэрэглэгчнэрт зориулсан програмыг одоо хүснээрээ бас боловсруулж болдгоороо бас даваа талтай байж байгаа. Дээр нь өөрөө энэ маань болохоор зэрэг өөрөө GPS тий wireless сүлжээ тэгээ бүгд холбогдож болно. Тэгэхээр одоо нөгөө real time холболттой байдаг шүү дээ. Баян уншуулангууд төв сервер рүүгээ дата баркодынхаа датаг дамжуулж идэг ч юм уу тийм шаардлагатай тохиолдолд ийм уншигч ихэнхдээ хэрэгэлдэг байгаа. За миний өмнө харагдаж байгаа энэ зураасан код хэвлэгчүүд байж байна. За зураасан кодыг хэвлэлцэн байж байгаа хэвлэгчээс ингээд өөрийн гэсэн ийм хуулж авдаг цаана ийм хуулгатай одоо бидний ярьдаг стикертэй цаана наалттай ийм цаасан дээр зориултын цаасан дээр хэвлэдэг. За цааснууд нь өөрөө дотроос олон янз, дээрэс нь хэвлэгч маань өөрөө одоо энд хоргуугаар хэвлэдэг хэвлэгч харагдаж байна. Хортой хоргуу гэж хоёр янз байдаг. Хэвлэгч нь болохоор одоо энэ хэвлэгч нь болохоор хоргуугаар хэвлэдэг хэвлэгчийг ихэвчлэн одоо дотор ашигладаг. Гадаа байх юм бол энэ зураасан код нь арилна, бороонд гэдэг юм уу, шороонд гэдэг юм уу те. Арилахгүй хэвлэгч нь болохоор энэ лейбл маань өөр байдаг. Одоо энэ цаас нь арай өөр зориултын цаас, гадаа наранд гандаж арилахгүй цаас. Дээрээс нь энэ дээр хэвлэдэг хор нь бас арай өөр хор, ийм хор байх жишээний. За энийг болохоор зэрэг хоргуугаар хэвлэдэг ихэвчлэн одоо галгарууд нь дотор эсвэл дотор байх ийм бүтээгдэхүүнүүд төр хэвлэдэг байгаа. За энэ бидний өмнө харагдаж байгаа энэ бүтээгдэхүүн шошго хэвлсэн байдал харагдаж байна. Жишээлх юм шарсан дахиа гэдэг ч юм уу те. Энэ зураасан кодыг одоо нэг лейбл дээр олныг гаргасан байдал нь харагдаж байна. За цаашид бол бид нар одоо нэг хэмжээс зураасан код гэдэг юм уу, хоёр хэмжээс зураасан код. За тэгээд цаашлах юм бол RFID технологи гэх мэтлийн ийм одоо шинэ техник технологиудыг одоо нэвтрүүлэх чиглэлээр хамтран ажиллана. За тэгээд ер нь бол ийм чиглэлийн компаниудын дэмжлэг тусалцаа бол маш айгүй чухал байдаг. За хэрэглэгч, үйлчлүүлэгч байгууллагын хувьд за зураасан код хэрэглэгч одоо аливаа үйл ажиллагаанд одоо ашиглаж байгаа байгууллагуудын хувьд бол техник тоног төхөөрөмжийн асуудал маш чухал байдаг учраас энэ техник тоног төхөөрөмж програм хангамжийн асуудлаа хэр зөв шийднэ төдий чинь одоо илүү их үр дүнтэй зураасан кодыг одоо хэрэглэсний ач холбогдол илүү их одоо харагдах юм боломжтой байдаг.
Зурасан кодын үндсийн нийгэмлэгтэй бол энэ талаар бол одоо их идэвх санаачлал гаргаж одоо ажилласны үр дүнд бол харьцангуй манайд бол бас зурасан кодын хэрэглээ ялангуяа импортын бараанууд дээр л өрн жигдэрсэн ийм байдал харагдаж байгаа. Тэгээ зурасан код гэдэг нь зөвхөн бараа бүтээгдэхүүнээр гэхгүй дахин тохиолж хэлэхэд бол олон одоо чиглэлээр ашиглаж болдог ийм одоо үр дүнтэй ийм арга технологи учраас одоо бид бол цаашдаа бол хамт ажиллагаа олон үргэлжлүүлж төр засгийн байгууллага болоод аж ахуйн нэгж байгууллагуудад зурасан код нэвтрүүлэхийн төлөө бол одоо үр дүнтэй хамтран ажиллахад бэлэн байна.